Яа, гадаа далаарч гоё юм аа, тэ арай. Харин тэг гоё нэрэ. Ясэр. Яа, хара. Хөдлөж ийн. Нэр юм уу? Халуу. Оо, тийм биш тэ арай. Надруусаа жийлээ. Би тэр хүүхдээ зарим гээлэг барин. Хараач юм зарим гээ штэ. Үгүй ээ, тэр хүүхдээ зарим гээлэг барин. Гэс яваа тэр. Болохгүй штэ, хараа. 10 секундын дотор ачрахгүй. 10. Yes. За, хараа. Сайн ахын доо. Ахын жинд 10,000 төгрөгэй. Хата зарим гөгч. Ээжээ! Ээжээ! Оо, болохгүй штэ. Ээжээ! Би ахын яаж ийна? Ош! Хүүхдээс халт салхитай навшаа. Эхчээ, та буруу ойлгоод байна шүү дээ. Эхчээ, та буруу ойлгоод байна шүү дээ. Хараа, андра хайчуу. Та завгар өмсөгчөөс хоньны мах байхгүй ч. Завгар өмсөгчөөс хоньны мах аа. Тий, Итали Милан завгар өмсөгчөөс хонь бол бүр сайн байна. Буцлаараа манай их нэр хараа урд насанда чон байсан юм. Наяра, нэг үг тийжсэн зарим. Нөө. Одоо би өөрөө мэдмээр байна. Йоо, бас юу мэдмээр байгаа юм бэ хараа? Тагтаа. Тагтаа. Гандынгийн тагтаа. Гандгийн тагтаа. Яач ба өсөж өглөө. За удахгүй хараа. Эхнэр загсан л бол авчих хэрэгтэй тийм ээ. Чүү. Тина. Тими миний хүү. Ханди. Баатар цогтой сайхан билгээ. Хүүхэд ч амттай мэдмээр нь гэж. Тагтаага яг яарэ. 10 тоолохын дотор хүрээд ирээ. Арси ч хуулна шүү. 10. 9. 8 7 6 5 4 3 2 1 Заар юу идмэрэл? Солонгос хоол идмэрэн. За уцаа уч гараа ир. Дээ идмэрэн аа. О хара ингээ ток токоос хоолч галч. Оо Хара ток токи олон 50 хэмдэрч. Тэгвэл их хоол цахиалтай хараа. Гэтэ ийм өөр хоол их болов? Шөн хүргэдэж штэ хараа. Үгүй тийм үү. Бас дээрэс нь амласан гэдэг хүргэж өгөхгүй бол хүргэлтийн ингээд буцааж өгдөг гэж чинь. Ваа ямар гоё. Хара намсандаа үрдэг шиг ток токчсан амлаж ийн гэнэ хараа. Тогтолгүй хэвчлээ. Оо баярлаа. Баярлалаа сайн болохоор. Яг цагтаа ирж шүү хараа. Лааж гарстай хараа. Лааж штэ хараа. Заас минь татсан уу? Аа. Гэтэ дахиад юм идмээр ээ. Юу идмээр байгаа хараа? Ямэг. Та тогтолгүй аппликейшнс хоолоо захиалах та мэдгүй купон кодыг ашиглаад хоолоо өнгөө хөрвүүлээд аваарай. Bye!